Баяртай. Сайн нөгөө 12 бэгийн Батка биш үү? За. Үзий гэж л ш надтай. Чи андуурсан. Андуурцсан тий. Ээ. Гонгноор Вьетнам. Нааш. Эш хөөе. Хөө. Нааш. Хурдл хурдл хөө. Чи яадаг болцсон юм? Яадаг болцсон юм? Нэг дуудуулаад ирдэг байсан мэт дээ. Яа хоёр мөр дуудуулаад байгаа хөөе? Аа? Хөөе. Нааш зогс. Зүн авчир гэсэн юм авчирсан уу? Аа? Авчирсан. Тэгээд Хөө. Юу вэ надад чи өө. Энэ одоо юу юм? Намайг доромжилж байгаа юм уу? Аа? Манай хоёр андыг доромжлоод байгаа юм уу? Хөөе. Надад харин үнэхээр олдоогүй маар аав ээж хүүг. Энэ олон юм. Аа мэдэж тээ. Хөөе. Өө. Огоо. Огоо. За. Одоо зайл. За. Удлаач. За. Хэсэг хугацааны дараа Хөөе. Юу вэ гонгноор Вьетнам? Аа? 50. Чи чи бүүц хэд өмсдөг лээ? Ээ юу? Би 40 40 юмс. Адилхан юм биш шүү дээ. Пүүзээ өгчих заяа өнөөдөр. Би пүүзээ марччих. Ээ дараагийн цаг би бас би тамирч. Би тэг яах? Юугийн олон юм солиороо гонгиноод байгаа юм бэ чи? Аа? Чи яадаг болцсон юм? Харамлаад байгаа юм уу? Аа? Хөөе, харамлаад байгаа юм уу? Энэ бүр тэгтээ ойр дуулцааг бүр олон юм солиордог болчих тий. Гэхдээ би Битэн маялаад байгаарай. Өө. хэсэг хугацааны дараа Чи сайн нөгөө нэг цайруулж мариулагч шидээр за. Хөөе, хайчих нь уу? Хүү, хайчих нь вэ? хичээлд орохгүй. Маа над аав. Зүгөө өгч. Маар та. Би хичээлд орох. Юуны чи хичээл мичээл вэ? Сүүлийн цагаа тасал за. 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 Бид гурав одоо сүүлийн цагаа таслаад писидэн. Чи наа цүг бариа дагаа явчих заяа. Бити солиороо тоороо. Онноо тоороо. Йоо. Хойноос дагаа яв. нэг хоногийн дараа Шүү хөөе. За. Хөөж хөөж. Хөө би чамд өчтөр юу гэсэн? Надад олдохгүй байсан шүү дээ. Хөө би чам 20к авчиргээ өстэй. Тэг олдохгүй шүү дээ харин. Би яах юм? Юу нэ? Бүр олон юм ярьдаг болчих тий. Би тэгтээ олно уу? Хөөе. Таны утсаа минь хөөе. Өөртөө гомдоорой за. За. Наадхандаа хэлсэн юм биелүүлэхгүй л яадаг нь ойлгуул та. Би намайг уучлаарай би олно. Би олно. Яас. Мачаар шилжихээр болчлоо. Хаашаа? Маах нүүц ш мэдсэн мэт. Тэг гэрээ хажуудлын нэг сургууль руу шилжих болчлоо. Таас юм сургуулаа санах та. Ойр ойрхон ирж байгаа юм да. Нэ тэг мэн байн ирж ин зөө. За бай. Багш. За тэгж байгаа өрөөд ирээ за. хэдэн сарын дараа Өө энэ арай 20 өстэй. Маргааш авчраар мэдүү. Энэ чи би авлаа за. За юу? Өө мөнгө чаргалаа. Сайн уу? Яах вэ? Юу надаа мөнгө байдгүй яах вэ би? Гэлс яваад олоод ирэх юм. Би чамаас мөнгө төрөх гэхгүй зүр суу л та. Аа? Зүр суу. Болох юм уу? Болно. Би харин энд чамаас уучлалт авах гэж ирсэн байхгүй юу? Уучлаа. Надаас уу? Би чамаа байнга дээрлэхдэг байхад өөрийгөө бүр тийм амар лаг, кул мүл харагдаж ийн гэж боддог байсан л т. Тэгээд Чамд яг ямар амар хэцүү байгааг юусоо ойлгохгүй байсан байна. Уучлаа. Үнэхээр уучлаарай за. За за би чам уучлаа. Зүгээр юм. Ой. Аа. Чи нэг уучлж байгаа юм бол хоёулаа амар гоё найзууд болох юм уу? Аа? Хоёлаа юу? Тэ? Би уг нь чамтай амар найзлахыг хүсдэг байсан шүү дээ. Тэ үү? Тий. Таач чи намайг тэнэгтэй дээрлэхэд идэг гэсэн. За яах Хөөе, вэ? ингээ- уучлаарай. Хоёул инкүү. Чи сургууль дээр ирсэн юм чинь би чамайг гоё бэршгийн даах уу? Би чамд гоё авч үзье. Үгүй өө. Надаа порц олон юм байхгүй шүү дээ. Би чамаа давж өгөн зөө. Тий үү? Орой амдаа. За. Тэгээ. Баярлалаа анда.